Тийм бид нар чинь ингээд нийт одоо манай компанид хэдэн зуун мянган байна, тэдүүн татвар төлж ийн яг бодтойгийн задлаад харахаар 1-10 ажилтны компани чинь нийт аж ахуйн 10%, 90% байгаа шүү дээ. 90%. Тэгээ ийшээ чиглэсэн бодлого татрын баг цуулан дээр чи алгаа гэж байгаа. Хоёрдугаарт ягаад татрын баг цуул орж ирж л байгаа юм бол ийм олон татрын хуулиуд орж ирж л байгаа юм бол хөрөнгө оруулалтын үйл чи хаана вэ? Хөрөнгө оруулалтын үйл чи яага байхгүй вэ? Жишээ нь би дахиад хэлье Минцайхан сайтай. Төц эрхэлж байгаа хүн хүртэл хөрөнгө оруулагч шүү дээ. Гадаад дотоод ингэж ялгаж ярих чинь бол дотоод хөрөнгө оруулагч байхгүй. Өнөөдөр Нарантуул зах дээр шорлог хийж байгаа хүн бизнес эрхлэгч шүү дээ. Нэг талаасаа хөдөлмөр эрхэлж байгаа юм шүү дээ. Тэгээ бид нэр ийм хүмүүс рүү нэг анхан шатныхаа бизнес рүү явахгүй зөвхөн том татвар төлөгч рүүгээ чиглэлсээр байгаад энэ бизнесийн орчин ч өөрөө ийм одоо хумигдмал болчлоо. За Минцайхан сайд нэмж хариулъя. За засгийн газар ерөнхий сайдын бодлого бол эдийн засаг бизнесийн орчинд хамгийн их чөлөө тушаа болж байгаа бүх зүйлийг чөлөөлөё л гэж байна. Энэ хүрээндээ бизнесийн эрх чөлөөний хууль буюу одоо энэ чөлөөл хөдөлгөөний хүрээнд бид нар хуулийг зас эх 7 хоног засгийн газар хэлэлцээд ойрын хугацаанд их хурд өргөн барина. Энэ бизнесийн эдийн засгийн салбарт одоо аж ахуйн нэгжүүд төр таны саяын дурдаад байгаа шиг асуудал болоод байгаа, чөдөр тушаалаад байгаа нийтдээ 200 орчим хуулиудыг нэгтгэж оруулж байна. Хөрөнгө оруулалтын асуудлаар, татварын асуудлаар, бизнесийн асуудлаар, газрын асуудлаар гээд тусгай зөвшөөрлүүдийн асуудлаар энэ бүгдийг нэгтгээд бизнесийн эрх чөлөөний хуулийг эх 7 хоногт одоо засгийн газрын хуралдаанаар хэлцээд их хуралдаа өргөн барина.